хуулиараа 2 сарын 1-ний дотор гэсэн тэгээд ам дотроо ингээд яригдчихэж байгаа юм байна. За энэ бол улс орныхаа том эрх ашигыг харах юм бол нөгөө жалга давны үзлээс салах гэдэг утгаараа бол зөв гэж ингэж харж байгаа. Тий. Манайхан энийг бол урд нь ч гэсэн одоо Арц намынхан Арц намаас нэр дэвш сонгогдож гарч ирсэн ерөнхийлөгчд хүртэл энийг дөрвөн одоо 30 одоо дөрвөн аймгийнхаа дагуур байдлаар хойноос урагш байдлаар ингээд бүсчилж хуваая гэдэг ийм саналууч гэсэн явжсэн. Тэгээд өнөөдөр бас ингээд тойргийн хуваарлтан дээр биел болоод явах гэж шиг байна. За тэгэхээр энэ дээр хэрвээ бүсчилсэн хөгжлийн бодлого ярих гэж байгаа бол энэ бүсүүдийн чинь одоо дугаар л хэр нэг сонигдоод байна. Нэгдүгээр бүс, хоёрдугаар бүс гэхэд ингээд. Тэгэхээр энэ бодлогын хуваарлт юм бол бүсүүдтэй нэр өгье. Одоо эн чин бүсүүд төр манах чин хангай бүс, говийн бүс, зүүн бүс гэд ингээ ядаж зүг чигээр нь ингээд нэрлэдэг штэ. Тэгээ одоо энэ төр чин Төв аймаг, Дархан уул аймаг, Сэлэнг аймаг ингээд нэг одоо тойрог бүс хэм бай. Тэгэхээр энэ дэр одоо юу гэдгийг төвийн бүсч гэдэг юм уу? Эсвэл онцлогтой хөдөө аж ахуйн бүс гэдэг юм уу? Иймэрхүү одоо нэр өгч болохгүй юу? Энэ дэр нэг хариулт авмаар байна. За хоёрдугаарх нь бол энэ улсын хурлын гишүүн гэдэг бол миний хувьд ойлголтоор бол энэ төр ард түмний хоорондын гүр болж ажилладаг. Ард түмний элч төлөөлөгч болж ажилладаг ийм хүн гэж ингэж ойлгодог. Тэгэхээр би ч гэсэн өөрөө тэгж ажиллахыг хичээдэг. А тэгэхээр энэ дээр нэг аймаг, Төв аймаг жишээд бол 27 сумтай. Энд төрч ажиллахад бол бас маш их цаг хугацаа. Улаанбаатар хотоос 5 тийшээ 5 засам замаар гарч явж очдог. Тэгэхээр 60 иргэдтэй уулзах юм. Дээрэс нь энэ хоёр том аймагтай одоо Дархан уул, Сэлэн аймагтай нийлэхэр энэ яг иргэдтэй очиж уулзах, тэдний санаа бодлыг одоо сонсох, тэдний хүсэлтийг шийдвэрлүүлэх асуудлыг төрдөө хүрэх асуудал дахиад бол 3 дахин хүндэрч байгаа. Тэгэхээр энэ төр ард түмний илч төлөөлөлөө хийх, үүргээ гүйцэтгэх энэ ажил бол бас концентрацсан жоохон сулраад явчих нэ гэсэн ийм одоо бодол байгаа. За улсын хурлын сонгуулийн тухай хууль яригдчихад би энэ сурчлагын хугацааг бити буулгаач. 18 хоногийг бити буулгаач. Ядаж тэр нэг 22 хоног энэ төрөөр нь байлгаач гэдэг ийм болгооч гэдэг сандууд хэлжсэн. Бас л одоо энэ томсгсон бүсчилсэн тойрог ингээд явахаар 14 хоног дотор энэ 3 аймгийг тойрох ямар ч боломж байхгүй. Зарим яг үлдээсэн хүмүүсийн тэгээд юу гэх юм би одоо очисон шүү намайг төлөөлж тэр одоо очиж байгаа шүү гэж хэлэх юм уу? Бид нарт бол вентилятор нисдэг тэргээр нисээд яваад авах боломж байхгүй. Эдийн засгийн тийм боломж байхгүй. Мөнгөтэй төгөрхтэй эрх баригчдад бол боломж байдаг юм байна. Тэгэхээр энэ 14 хоногт 3 аймгийн энэ олон сумыг тойрох боломж энийг одоо яаж харсан юм бэ? Сурчлагын дандар юу гэж бодож байна? Бид нар төлөөлөх гэж байгаа ард иргэдтэйгээ уулзаж үгийг нь сонсомоор байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэг ажлын хэсэг нэг хариулт өгөөч. За тэгээ ер нь бол энэ бүсчилсэн хөгжлийн бодлогыг бол дэмжиж байгаа. Манай Төв аймаг бол Сэлэнг бол хөдөө аж ахуйн гол бүс нутаг, газар тариалангийн гол бүс нутаг, эрчимдсэн фермерийн аж ахуйн гол бүс нутаг болно. Хөгжлөөрөө бусад бүсүүдээ бол манлайлнаа. Монголчуудын хоолтой байх уу, хоолгүй байх уу гэдгийг, гурилтай байх уу, ногоотой байх уу гэдгийг шийдэх юм бүс болно л гэж ингэж харж байгаа. За. Хин хариулах уу? За, Нямагийн энх бол дараа хариулъя. За, би ч одоо бүх юмыг мэддэг хүн шиг л ингээд хариулаад байж болж гэнэ үгүй. Банкны хорон дээр яригдсан зүйлүүдээ санал дүгнэлтэд танилцуулах ёстой л да. Ер нь зүгээр би ингэж бодож байна. Хэрэг бид нар үндсэн хуулиараа, сонгуулийн хуулиараа, намын хуулиараа улс орны хөгжлийг бүхэлд нь томоор нь хардаг ийм хурлтай болох сонгуулийн болно гэж эхнээсээ ярьж төгссөн юм бол дараа дараагийн алх логик алхмууд нь ямар байх вэ гэдэг бас тухай тухайхаа үед хэн болгон бодсон, эргэцүүлсэн, тгээ шийдвэрээ гаргаад улсын хурл тэр өөрчлөлтүүдийг хийсэн гэж бодож ойлгож байгаа. Тэрнийхээ дагуу одоо энэ томсгсон тойргийн асуудлыг
оруулж ирж байна. Төрөн болсныг хариулахтайс ер нь их хурлын гишүүн бол зөвхөн одоо том тойргийн юм уу гишүүн биш. Бүх ард түмний элч гэдэг утгаараа альва асуудал тандчих нь бол цаашдаа яг ялангуяа юм томсгсан тойргоор сонгуул явагдаж байгаа үед бол улам их ач холбогдолтой ийм асуудал болох байхаа гэж ингэж ярьж байгаа. Сонгуулд яг үүдээ бүгдээ адилхан нөхцөлд л орно. Бүгдэл адилхан одоо 14 5 хоногтой багтаагаал сурталчилгаа гэх юм. Тэгэхээр яг хуучин шигээ бодоод ингээд сонгуулийнхаа ажлыг сурталчилгааны ажлыг зохион байгуулах нь үнэхээр төвхтөө тэрнтэй харьцуулахад хэцүү зүйлүүд гарч ирнэ л дээ. Тэгэхээр яаж сонгуулиа хийх вэ? Яаж сурталчилгаагаа хийх вэ? Юуг илүү ярих вэ гэдэг асуудал их чухал болох болов уу гэж би зүгээр хөө хөний боддог. Жишээ нь би ийм юм шүү гэж ярихаасаа илүү нөгөө дэвшүүлсэн намынхаа бид нар ийм бодлого дэвшүүлж байгаа. Тэрийг тэр бодлогыг хэрэгжүүлэхэд би илүү одоо намайг илүү хөв нэмрээ оруулж чадна гэж үзээд намаа дэвшүүлсэн шүү гэдгийг одоо сурталчилгааны шинэ аргууд хэрэглээд ингээд явах л хэрэгтэй болох байх гэж бодож байна. За юуны хувьд бол нэрийн хувьд бол ийм таван гишүүнээ 2001 онд гарсан нөгөө бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын тухай одоо бол хүчин төгөлдөр байж байгаа баримттай. Тэн дотор Монгол шиг баруун хангайн төвийн зүүнгээр ингээд төр хуваацсан байж байгаа. Дотор нь Улаанбаатар улс тустай байж байгаа. Тэгээ бид нар энэ дотор одоо өнөөдөр оруулж байгаа тогтоол дотор жишээ нь энэ удаа тогтоож байгаа сонгуулийн аль тойрог тэр бүсчилчилсэн хөгжлийн үзэл баримтлалд нэр нь заагдсан баруун төв хангай зүүн бүс багтж байгаа юм ба гэдэг заацیں۔ Энийг байнгын хорон дээр ярьж ирж өгдөр нэмэлт заалт болгож оруулсан. Тэгэхээр зүгээр тусгайлсан нэр өгөх асуудал бол яг байж болсон. Одоо бид нар бол нөгөө өмнө баталсан байсан бүсчилчилсэн хөгжлийн үзэл баримтлалд туссан нэр нь дотроол тойргууд нь аль нь багтж явах юм гэдгийг заацсан байгаа юм. Жишээ нь төвийн аймагуудын бүсийг юу гэж нэрлэх юм? Тийм тусгаалсан нэр маягийн юм өгвөл би одоо явандаа болохгүй юм байхгүй л гэж бодчихно. За туван гишүүн тодруулж асууна. За тийм нэр өгчүүл уг нь одоо бас хөдөөний нэг олон биш тийм ээ. Дөрв биш ч гэсэн нэг долоо гэдэг чинь он баруунда зүүн зүүндээ л байна. Тэгэхээр энэ төвийн говийнх нь одоо байна. Тэгэхээр энэ төвийн бүс хангаан бүсийнхээ асуудлыг л нэг нэр өгөөд явчвал зохистой юм да. Одоо тэддгээр бүс гэж ярихаар хүн ойлгохгүй. Монголчууд ч нэг тийм үг чигийн баримжаатай юм уус усууд дээр бол. Тэгэхээр энэ асуудал нэгэнт хилцэгдэж байгаа учраас тойрог байгуулах асуудал хилцэгдэж байгаа учраас би энэ дээр энэ хурд дарахт бас ойлгоод тодорхой санал оруулаад нэржүүлээд явчих. Энэ цаашдаа хөгжилтөө ч хэрэгтэй. Жишээлбэл Төв аймаг Дархан одоо Сэлэнг орсон энэ бүсийг бол одоо төвийн юм уу эсвэл хөдөө аж ахуйн юм уу ингээд нэг тийм нэртэй байвал цаашдаа бодлого ярих амар болно. Тэгэхээр энийг та нэг анхаарад оруулаад шийдэд явчвал бус олон газар нь бол тодорхой юм байна. За микрофон тариулчих юм ямагийн их бол даа. За юу яа. Өнөөдөр бол бид нэр ерөнхийдөө тойргоо тогтоох тухай асуудал яаж байгаа. Сайн туван гишүүний яриад байгаа асуудлыг дараа нь одоо жишээ нь сонгуулийн явсны дараа аль хүсээс ямар хөө гишүүд зүгдүүгээд ойлгомжтой болоод ирэх үед нь эргээд энүүнийг аваад хэлцэхэд болохгүй зүйлгүй л гэж бодож байна. Илүү ойлгомжтой болох юм тулд. За одоо Чимди Хөрөл Баатар гишүү асуулт асууж үү.